Санаж явах жижиг талх. Өнөөдөр бүгдээрээ, за, би зүгээр ингээд эднийг зүгээр ингэж voice record ингээд оруулж ингээд зүгээр үзсэн шүү дээ. За. Та юу? 100 жилийн өмнөх та юу? Хөөх, 87 тантай хамт зурган дээр байгаа хүн хэн юм? Чи энэ хотод багцсан ч эргэхгүй шүү. Тийм ээ, бид нар арай гэж багтаж байна. Чи биднийг барахгүй шүү. Пикцер, энэ нүдийг яг одоо шоронд хийх болно. Ха, яаж чадаж байна чи? Гараа ураг дутан болсон зураг юм минь. Пян пян пян. Пян пян. Энэ хот аюулгүй болсон. Ваа, гамбургер ах ёстой тайз ямар мундаг юм бэ? Дараагийн хоёр дахь болно. Мм, хэн бэ? Үгүй, чи хэн бэ? Сайн уу вэ? Би намайг Тарах гэдэг. Би арын ч үжилтэй. Пүү. Ариг чи яах гэж ирсэн? Аа, би нөгөө тань шиг жүжигчин болох гэж бодоод. Үгүй, ноён бар гамбург бол маш завгүй хүн. Ямар ч ирээдүйн хүүхдүүдэд сурах зав хаана? Хүүхдүүдийн урд зовоог нэг хэмжих хэрэгтэй шүү дээ. Аль за харын хүүхдээ. Маш их баярлалаа. Маш их баярлалаа. Баярлалаа. Аа, чамаас нөгөө өшөг авах гэж би хүлээж байлаа. Аа, биш ээ. Юу лээ? Амаас аа, чамаас миний хот хангалттай том биш. А, биш ээ. Энэ бол би биш ээ. Аа, биш ээ. Юу вэ? Юугаа хийгээд байгаа? Чам нэр авах юм алга. Хайр алтан цагийн минь үүрэх гэж хувцас солих гэж өрөөнд орж ирэв. Шал хэрэгэнгүй байж жүжигчин бол ингэж юу байсан юм? Гар. Яна хоторчлоо, яна хоторч. Бас яаж вэ? Та битээгүй. Аа, зүгээр зүгээр. Яа, миний гар бэртчихлээ. Та бэртчихсэн үү? Миний буга бэрс шиг боллоо. Өнөөдөр ажиллаж чадхааргүй болчлоо. Чи чадахгүй. Байна уу? Эсвэл хэрэгтэй байна. Яарлаа туслаач дээ. Хэн ч байхгүй. Чи яах гэж ирэв? Одоо бид нар яах болж байна? Харин цагийн минь өрөө зогсохгүй. Одоо бүр бид нар гай болчлоо штэ. Чи кино та тэр чи жүжиг мэддэггүй юм ээ. Одоо яах болж байна? Намайг үүслээрээ ирэх мэ. Юу? Тийм, энэ гарыг заяасан хүн л заяадаг юм. Юу? Энэ хүү түүний үсийг засч болохоор байна. Юу? Яг гэж ирснийг мэдэхгүй байж энэ бол авьяасгүй амьтан. Байзаарай, энэ хүү бол маш хэмжээлгүй хүчтэй мөн гоё. Хайлмынхаа яг тохиромжтой гар мөн үсчний 3 зураас байгаа гарных нь мэнгэ хүртэл яг үсчний тэмдэг. Хүү минь, чи амжилттай боллоо. Үгүй эрхмээ, надад онгоцны үс багаж Одоо миний гар өвдсөн болохоор кино тэдэн ч ингэж дууслаа. Одоо бид яах болж байна? Одоо олон хүмүүс тэрийг үзэх хүмүүсүүдийг бодооч дээ. За, ерөөсөө би үсний засаа боллоо. Нээрээ юу? Тэгээд юу хийх нь зааж өгөөрэй, би сайн мэдэхгүй байна. Энэ мулгуу амьтан миний үсний заслыг хийх болж байна уу? Аа, надад өөрөөр байхгүй юм чи одоо яах вэ? Хөгшин толгой бүдэлгүйд бол та хариуцаж чадах юм уу? Надад итгэж болно. Хм. Чи яасан, хийж чадахгүй мөө? Эхлэхгүй мөө? Аа, мөн чи бас бүтлгэл энэ тээвэр чи дахиж ажиллахгүй гэж мэдээрэй. Одоо ажиллагаанд ор, хүү минь. Улирлаа дуусчлаа. Яах гэж байгаа юм бол? Юу хийхээ мартчихаагүй байгаа. Хөө, бэлэг. Чих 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 чих. Гахаа масрагаал гар улаан. Байз ажил хийхээ тэр эхэлж бодсон юм байлгүй дээ. Юу хийх ёстойгоо марчгаагүй байлуу да тий. Тэр бараг өдрийн цай бэлдээд байгаа юм шиг. Хоо чи яаж байна? Аа! Энд байна. Бам бам. Түх түх түх. Гайхалтай юм. Арай би нүдээ итгэхгүй байна. Одоо бүх юм дээр бүр болчихлоо. Ээ. Энэ гайхалтай юм аа үнэхээр. Тэр чи дэлээ эз дээ. Хоо би өстө сайхан харагдаж байна. Жүжиглэж чадахгүй чинь чи намайг их сайхан харагдлаа. Талхаа. Хөөх. Харин тэ юу хийж байгаагаа мэддэг юм байна тэ. Үнэхээр гоё харагдчихлаа. Энэ хот аюулгүй болсон. Ноён залуу хөө би. Одоо чи хайчих гэж байна. Тийм ээ. Дуртай мэргэжлээ орхино гэдэг бол хэрэггүй. Гэхдээ өөртөө тохирсон мэргэжил бол чамд байна. Чи одоо маш аюултай байна. Танд маш их баярлалаа. Хөөе, шал цэвэрлэгдээ. Энэ маш бохор байна. Тэгэлгүй яах вэ? Одоо би цэвэрлээд өгье. Би сая бараг халтар шахсан байна. Уучлаарай намайг одоо би арчаад өгье хатагтай. Ноён Брэд бол миний энэ амьдралын бүтээсэн ат ганц ачтан юм аа. Миний бичлэгийг үзсэнд баярлалаа. Subscribe болон лайк дараарай.